За мэдээж манай бол тогтсон ажлууд гэж би мэдээ мэдээллийг тасралтгүй хэв нүдэлний бүхэл хэрэгслэр ашиглаж та бүхэнтэй хамтарч ажиллаж иргэдтэй хүргэх. За энэ бол мэдээж цэлэрээс урдсан хэлэх юм. За замын хөдөлгөөний дүрм бусад одоо журмыг бол иргэдтэй хүргэх гэсэн энэ ажиллагаа бол тогтмол явж байна. За бидний одоо төлөвлөсөн ажлууд биш үү жилийн хугацаанд тэрэн дотор бол одоо ингээд автомашин гүйдэр тийм ээ бусад одоо хүүхдийн бус тэмцээ уралдаанууд за дээр нь одоо энэ АСЭМ гээд том одоо хурлын үйл ажиллагаа явагдаж байгаа. Энийг зохион байгуулах аюулгүйг хангах гээд өдөр тутам тасралтгүй үйл ажиллагаа маань явагдаж байгаа. Манай иргэд нэг зүйлийг бас ойлгож аваасаа гэж хүсдэг. Дэлхийн одоо бараг 200 гаруй орн байна тийм ээ. Энэ орнууд их их одоо орнууд нь Аз, Европт тэгт байна шүү дээ бас тийм ээ. За бусад төвүүдэд байгаа. Энэ хоёр том төвийн энэ нэгдсэн том уулзалт уралдаан болвол улс олгонд бол болоод байдгүй. Миний харж байгаагаар шүү дээ тийм ээ. Миний харж байгаагаар бол Монголын замын хөдөлгөөний аюулгүйг хангах энэ үйл ажиллагаа бол нэлээд одоо агцтай түвшинд явж байгаа гэж би харж байна. За өглөө нэг сайн бацхан уу таарах. За өнөөдөр бидний ажил бас эхэлж байна. Яг одоо бид хоногийн нөхцөлөд талаа танилцах гээд зогсож байгаа. За урлын зал руу орох гэж байна. Мэдээж одоо хоногийн нөхцөлөд талаа танилцсны дараа л сүүлийн ажиллагаа үргэлжлэн явагддаг. За гэхдээ энэ жилийн хувьд бол замсдын 80 жилийн ойлгож байгаа талбуудуулаад замсдын газрын үе үеийн одоо ахмад ажилтнуудыгаа өглөөний одоо арафтдгаа танилцуулдаг. Энэ үйл ажиллагаа бас муу давхар явагдана. За мэдээж ахмад ажилтнууд маань өөртөө ажиллаж ирсэн цаг үеийн нөхцөл байдлаас өнөөдрийн цаг үеийн нөхцөлөд шал өөр болсон байдаг. Тэгэхээр тэдэнтэйгээ одоо ярилцах, за нөхцөлөдөө танилцуулах, за тэднээсээ бас үг сургаалыг сонсох гээд олон үйл ажиллагаа тасралтгүй одоо 2 сар, 3 сар шиг үргэлжлэн явагдаж байгаа. Энэ ихэнх ахмадудаа бол бид тэд оролцуулаад үйл ажиллагаатаа танилцуулах гэж явж байгаа. За ер нь бол цагдаагийн байгууллага, хүчний байгууллага гэдэг нь өөрөө зэрэгжсэн байгууллага байдаг. Аливаа ажлыг төлөвлөхдөө үндсэлтэй төлөвлөдөг. За төлөвлөсөн ажил нь биелэхгүй байх гэж юм байхгүй. Заавал биелэх үүрэгтэй. Бид төлөвлөөд за танилцуулаад за тэгээ биелдэг бизнес дүгндэг ийм л үйл ажиллагаа. Тэгэхээр сая бидний тийм 7 хоногт явуулсан олон төрлийн үйл ажиллагаа ер нь бүгд биелсэн. За энэ 7 хоногийн одоо төсгөл дээр эх 7 хоногийнхоо хийх ажлуудыг бас төлөвлөж ярьдаг. За эх 7 хоногт бол бас нэлээх ажил байгаа. Юу гэвэл автомашин гүйдэр за мөн одоо олон улсын марафон гүйлтгээд Улаанбаатар хотын замын хөдөлгөөний бүхэл нь одоо ялангуяа их тавны өргөмжлөө баг тойрог хөдөлгөөний зорчигсхийг хааж байгаа ингээд иргэдтэй чөлөөтэй амрах ийм боломж нь олгодог ийм өдөр зохион байгуулагд. За энэ ажлын хүрээнд бол маш олон ажлууд төлөвлөж олон байгууллагуудтай хамтарч ажиллах зохион байгуулалттай ажлууд хийх гээд их ажлуудыг одоо төлөвлөө явж байна. Танад телевизийн хамт олон бидний замсдын газрын одоо үйл ажиллагаатай танилцсахын 5 хоногийн одоо нэвтрүүлэгтээ бас урьж оруулсан баярлж байна. Хамгийн гол нь одоо энэ 5 хоногийн хугацаанд манай иргэд телевиз үзэгч нар маань цагдаагийн байгууллагын үйл ажиллагаа ямар шухам байдгийм бэ? Яаж одоо явагдах юм гэдэг тодорхой одоо хэмжээгээр бол мэдсэн байх. Ер нь тасралтгүй явагддаг гэдгийг та бүхэндээ бас ойлгуулах нь зөв. За одоо миний ард байгаа энэ олон хүмүүсийн зарим нь бол урдчин хонож ажилласан байгаа. За одоо бол буугаагүй байна. За ажил үүрэг гэмтрийн нөхцөлөөс шалтгаалаад бол цааш өргөжлөөд ажиллах чинь нөхцөлөлтэй байдаг. Тэгэхээр энэ болгоныг бас манай иргэд ойлгодог цагдаагийн байгууллагын үйл ажиллагаа дэмждэг байгаасай гэж та бүхэндээ хүсэж байна. За за миний өнөөдрийн хийх 3 дахь ажил бол энэ Монгол Дээд Сургууль одоо өнгөрсөн жилүүдэд бол эдийн засгийн хөгжлийн загвар, эдийн засгийн хөгжлийн стратеги боловсруулсан байгаа. Би сая Улсын хурлын лоорад Улсын хурлын гишүүн Ганбаатартай энэ 5 толгойн гэрээний төсөлд бас ард түмний эрх ашигыг гүн гүнзгий суулгах талаар бас харилцсан санал солилцлоо. Нийслэлийг орон суучлах, ер нь Монгол орныг орон суучлах үйл ажиллагаанд бол нөхөхийн дутагдал байна гэж үзэж байгаа маа. Нийгэмд бол дундад цалин гэдэг үзүүлэлтээр улс орны хөгжлийг зал чиглүүлээ, зорилттой одоо зорилгоо болгож тавиа гэж үзэж байгаа маа.
За сайн байна уу? Намжигийн дэсвэг өнөөдөр мэнжилж байна. Би өнөөдөр эдийн засгийн ах сургуулийнхаа эцэг дээр одоо байж байна. Манай 10, 11, 12 дугаар ангийн сурагчид бол эдийн засаг бизнесийн хичээлүүдийг гүнзгийрүүлж үздэг юм аа. За ингээ аливаа хөрөнгө оруулалтын төслийн ирээдүйн орлогуудыг тодорхой коэффициентээр бууруулад ингээд ирснийг бол өнөөгийн үнцэнг нь энэ өнөөгийн үнцнээсээ хөрөнгө оруулалттай хасныг юу гэд нэрлэдэг вэ лээ? За өнөөгийн цэвэр үнцэн. Өнөөгийн цэвэр үнцнийг анг дээр юу гэд нэрлэдэг вэ? За гэсэн байна. Net present value. За ингээд манай 10 дугаар ангийн хүүхдүүд бол ингээд хөрөнгө оруулалтын төслийг үнэлэх чадвар одоо сурж байгаа маа. За одоо бид нэр Монгол Дээд сургуулийн багш нарын одоо судалгааны ажлын одоо их сурвалжуудтай танилцуулъя та бүхэн. За ингээд Монгол Дээд сургууль сүүлийн одоо 20 жил одоо эрдэм шинжилгээний судалгааны сэтгүүлүүдийг захиалсан байгаа. Энэ 10-аас сэтгүүл байгаа. За Монгол Дээд сургуулийн багш нар бол оюутлын асуудалтай бол 50-ийг харьцах нь 50 гэсэн хөдөлгөөн байгуулсан. Энэ ямар учиртай гэвэл зэрэг оюутлын баялгаас бол Монголын ард түмэн 2.5% хүртэх гээд байсан учраас үгүй ээ бид 2.5% хүртэхгүй ядахтай 50% нь хүртэе гэсэн хөдөлгөөн байгуулсан. Ингээд манайд улсын хурлын гишүүн асан Онмогийн ангисайхан асан ирж бид нарт зөвлөдөж ингээд хуулийн төслүүдийг боловсруулж 2006 онд одоо хуулийг өөрчилж ингээд оюутлын гэрээг шинээр байгуулсан. Ингээд оюутлогоор бол одоо 30 сая тонн зисвага өнөөдрийн одоо 5000 доллар үржүүлэх юм бол 150 тэрбум төгрөг доллар өнөө 1000 орчим тонн алт байгаа өнөөдрийн 40 доллар үржүүлэх юм бол 40 тэрбум доллар ингээ оюутлахууд дээр бол 200 орчим тэрбум долларын баялаг байгаа. Энэ баялагийнхаа 50% нь ядахтай 40% нь Монголын ард түмэн авья гэдэг Монгол Дээд сургуулийн санал бол хэрэгжсэн. Ингээд Монгол Дээд сургуулийн эрдэмтэн судлаачийн сандаар бол одоо оюутлахын гэрээнээс бол Монголын ард түмэн бол нэг 15 орчим тэрбум доллар авахар болсон юм аа. Монгол улсын хөдөө аж ахуй яаж хөгжүүлэх вэ? Малчдад үйлдвэр байж өгөө. Малчд бол одоо үйлдвэрийн хувьцаа эзэмшээ, түүхий хэдээ эцсийн бүтээгдэхүүн болгож боловсруулаа. Тэгээд үйлдвэрийнхээ ногдол ашгаас одоо аваа гэдэг ийм зүйлүүд байгаа. За тэгээ мөн ер нь бас энэ загсны тухай бас бид манайх энэ судалгаа хийдэг. За ингээд энэ акшнд хэлэхэд бол өчигдөр бол Монгол Дээд сургуулийн бас судалгааны баг одоо хөдөө явж байгаад бол 20 мянган жараахаг одоо үлгэж авсан байгаа. Одоо голын хэрэг дээр одоо 20 мянган жараахаа бол одоо үлгэжсэн одоо сарын дараа жаламгаа олох гэж бэлдэж байгаа гэсэн мэдээллийг би саяхан утсаар авсан юм аа. Ингээд бид нар бол бас загс үржүүлэх ажлыг хийдэг ийм зүйлүүд байгаа. Ер нь бол Монгол Дээд сургуулийн багш ажилчдын судалгааны үр дүнгээр бол одоо Монголын эдийн засгт бол чухал нөлөөгөө үзүүлсээр л байдаг. Жишээ нь би одоо 1992 онд Милтон Фридманы одоо зөвлөгөө шүүмжилж исэн байгаа юм. За 1992 оны ардыг сонирн байна. Фридманы өгүүллийн тухай Тэнгэрээс зүйлсээс таалах мод гэдэг. Фридман ямар зөвлөгөө өгсөн бэ гэдэг зах зээл төгж орж байгаа орнууд бол үн ханш, за цалин, валютын ханш, чөлөөтэй байдаг гэж хэлсэн. Тэгтийн зэрэг би энийг эсрэг үздэ. Яалаа гэж те ийм юм гэж хаа байдгийг ийм юм хаач байдгүй шүү дээ. Ингээ Фридман бол маш буруу зөвлөгөө өгч өгнө. Ийм зөвлөгөөнүүд нь Тэнгэрээс зүйлсээс таалах мод юм аа гэдэг би 1992 онд би одоо шүмжилж исэн. Гэтэл өнөөдөр бас валютын ханшаа зохицуулж чадахгүй байна. Монгол банк за мөн үн ханшийг зохицуулж чадахгүй байна. Цалинд итгүүрийг бас удирдах чадахгүй байна. Миний одоо 92 онд гэдэг чинь одоо бага 10 хэдэн жилийн өмнө хэлж исэн юмнууд ч өнөөдөр хэрэгжиж байгаа шүү дээ. За ингээд бол ер нь бол Монгол Дээд сургууль бол ингээд судалгааны маш их ажил хийдэг. Манай бүх ажилчид ингээд тодорхой сэдвээр аваад судалдаг эрдэмтэд профессоруд. Тэгтээ бид нар одоо ингээд 1000 долларын цалингийн загвар гаргасан. За мөн 500 долларын одоо бас тэтгэврийн цалин тэтгэврийн тооцоо гаргасан энэ хөгжлийн стратеги гаргасан гэдэг нь бол бид нар чэжээрээ хэлээд байгаа юм бишээ. Ер нь бол одоо биднүүдийн ширээний ном байна. Одоо энэ өмнөд солонгос улсыг ойрын одоо 30 жилд одоо 60 жил яаж өгдсөн бэ гэдэг энэ ном байгаа. За энэ номны автор нь надаа энэ номыг одоо би өмнөд солонгост очиж энэ номны зохиогчтой уулзаж дурсах судалсан байгаа. За намжигийн дэсвэгтээ 5 хоногийн турш хамт байсан телевиз үзэх та бүхэнтэй баярлалаа. За манай Монгол Дээд сургууль намжигийн дэсвэгийн судалгааны ажлууд ямар үр дүнд хүрв, судалгааныхаа үр дүнгээр ямар зөвлөмжүүд гарав гэдгийг та бүхэн сонссон байгаа. Монгол Дээд сургуулийн энэ зөвлөмжийг хэрэгжүүлэх юм бол монголчууд ойрын 8-15 жилийн дотор 1000 долларын цалинд төрөх бүрэн боломж байна гэдгийг л бид үндэслэсэн юм аа. За анхаарал тавьсанд баярлалаа. Өнөөдөр бол өнгөрсний үргэлжлэл ирээдүйн эхлэл гэж та хэллээ. Яг үнэн. Өнгөрсөн цаг дээр бид нар ямар үр тарина? Тимэлж юм сурааж байгаа шүү дээ. Яг одоо бид
Баянзүрх дүүргийн 22 дугаар хороонд байрлах энерл эмзэг дээр хүрэлцэн ирээд байна. Энерл эмзэгийн захирал шагдрын хүрэлцүүлэн энерл эмзэгийн чанарын албаны дарга шарын Адиа нартай уулзаад энерл эмзэгээс 4 сарын өмнө өргөдлийн байнгын хороонд ирсэн өргөдлийн хариу түүний дагуу авсан арга хэмжээг та бүхэн танилцуулахар хүрэлцэн ирээд байна. Бас дээрэс нь энерл эмзэг тулгамдж байгаа өөр ямар асуудлууд байна вэ? Энийг сонсохоор хүрэлцэн ирлээ. За өнөөдөр миний ажил сургууль зэвсэглэлийн байгууллагуудынхаа үйл ажиллагаатай танилцах. Сургуулийн барилгын өргөтгөлүүдийн хийсэн ажлын байдал явцтай танилцахаар үргэлжилж байна. Одоо бид чанартай юм хийх ёстой. Тооноос чанар руу шилжих ёстой шүү гэдгийг хэлмээр байна. За ингээд одоо эндээс хөдлөөд дараагийн замын бүтээн байгуулалтын ажилтай танилцна. Бас 11 дугаар хороон дээр бид Улаанбаатар Налахыг холбосон 6 урсгалтай замын ажлыг бас эхлүүлж байна. За сайн байна өглөө нэмэд. Тэгэхээр өнөөдрийн бидний байгаа Сүхбаатарын талбай Монголын маань төв талбай. Тэгэхээр Монгол улс би энэ талбайгаас эхэлдэг болов гэж би бодд юм аа. Сүхбаатарын талбайгаас эрхчлөөний жигсаалууд эндээс эхэлдэг. Сүхбаатарынхаа хөшөө хараад, Жанжиныхаа хөшөө харахаар тусгаар тогтнолын үзэл санаа эндээс үнэртдэг. Энэ талбай дээр ирэхэр эзэн бог Чингис хаанаа хараад их Монгол улсынхаа түүхээр бахархах бодол, Монголоо хайрлах сэтгэл энд л эхэлдэг, энд л төрдөг. Тэгэхээр Сүхбаатарын талбай эзэн хааны маань талбай бол үнэхээр монголчуудын хамгийн чухал газраа гэж би боддог юм аа. Энэ талбай дээр би 10 жилийн өмнө авилахчны эсрэг жагсаалаа зохион байгуулж авсан. Монголын нийгмийг эрүүлжүүлэх эрүүл нийгэм иргэний хөтөлбөрөө зохион байгуулж авсан. Бивэл Монголын ирээдүйд итгэдэг хөө. Монгол сайхан болно гэдэгт би итгэдэг. А гэхдээ Монголын төрд хулгай нүүрлчгээд байгаа учраас Монгол улсад авилгал газар авч чаад байгаа учраас миний Монголын ард түмний амьдрал хүндхэн байгаа. Гэхдээ шудраг Монгол бий болно гэдэгт би итгэсээр байгаа. Итгэж болно. Тэр шудраг Монголыг авчирнаа. Шудрагасыг тогтоох ажил Сүхбаатарын талбайн урд талын 200 м газар хулгайд алдагдсан шттэ. Одоо хувийн компаниуд авчихсан, түрээсэлсэн. Янз бүрийн юм хийцэл, нойл мол хийцэл байна. Боломж ирсэн цагт шудрагасыг Сүхбаатарын талбайгаас эхлүүлнэ. Хулгайд алдагдсан газруудхаа буцааж авахаас эхлүүлнэ. Төрч ургалсан хулгайчдыг зайлуулахаас эхлүүлнэ. Офшортонгуудыг Монгол төрөөс явуулахаас эхэлнэ гэдгийг хэлмээр байна. Монгол бол баян орон. Баян орны ард түмэн ядуу амьдарч болохгүй. Ядууралтай тэмцээг бол хулгайтай тэмцээ. 600 саяар барьж болох цэцэрлэгийг 1.2 тэрбумаар барьдаг хулгайч нар Монголоор дүүрэн байна. 20 саяар хийж болох тоглоомын талбайг 120 саяар хийдэг хулгайч нар Монголоор дүүрэн байгаа цагт Монгол хөгжихгүй. Тийм учраас би Монголын төрд шудрагасыг тогтоох гэж, хулгайтай тэмцэх гэж, авилгалтай тэмцэх гэж би ирсэн. Миний ард түмэн намайг сонгосон. Олон жил тэмцэнэ. Монгол Финлянд шиг, Норвеги шиг, Сингапур шиг сайхан орн болно гэдэгт би итгэдэг юм аа. Шудрагас тогтсон газар л ард түмний амьдрал сайжирдаг юм аа. Хууль хэрэгждэг газар л хулгайч нар зүгтэж, жирийн ард түмний амьдрал сайхан болдог гэдэгт би итгэдэг. Миний Монголын амьдрал сайхан болно. Би иргэдтэй нэг л зүйлийг хэлхийг хүсэж байна. Иргэдийн маань амьдрал амаргүй байгаа. Гэхдээ ирээдүйдээ итгэлээ битгий алдаарай. Сайхан ирээдүй, сайхан Монгол бий болох зогцлох, мөрөөдөлтэй, хүч чадалтай, эрдэм мэдлэгтэй залуу үе түрэн гарч ирж байна. Монголын ирээдүй Монголын сайхан залуучуудын гарт байгаа. Монголын төлөө санаа зовдог мянган мянган эх орончдын цуваа дасраагүй байгаа. Монголын төлөө гэсэн зохилох зүрхтэй эх оронч хүүхдүүдийн игнэ олноро нэмэгдэж байгаа гэдэгт би итгэлтэй байна. Тэгэхээр Сүхбаатарын талбайгаас тусгаар тогтнол эхэлдэг шиг Жанжины үүл хэрэг эзэн хааны хүсэл мөрөөдөл одоо ч амьд байгаа гэдгийг би хэлхийг хүсэж байна. Амьд байх ч ёстой гэдгийг би хэлмээр байна тий. За баярлалаа. За 2560 жилийн өмнө Бурхан Багш маань одоо энэ ертөнцийнхээр мэндэлсэн. Тэгээд Бурханы хотыг бол 35 насны дээр олсон. За монголчууд одоо өвдөйцсэн маань язгуур үндэсний одоо сүжиг сүгэлдэр ард юм уу? Тэгээд хөнөөгийн хааны үед бол монголчууд энтхгээс шууд болоод
бурхны шашныг шүтсэн түүхтэй байдаг. За хоёр тодрог бол Мягмар гэдэг төвдөр байгаа. Энийг орчуулхаар улаануудын гар гэж монголчууд ярьдаг. Тэгэлэр улаануудын гэхэл хүмүүс их сэжиг төрөөд байдаг. Тийм учраас энэ сэжиглэх өдөр биш юм аа. Энэ сайн өдөрч байж болно. Өнөөдөр ялангуяа улаамор өдөр. Энэ өдөр бол бурхан багшийн одоо мэндэлсэн өдөр нь улаамор өдөр байсан. Тэр өдрийнх нь тухай. За энэ Монгол орны улс орны одоо байдал ард түмний бол өгөөгүй одоо зөдөө байдал бол энэ шашин одоо охигцэнтэйгоо их холбогдоод байгаа. Ягд бол арга үйлэг дандаа хосолж явдаг. Нар сар амт байдагтай адилхан улаан цагаан хар цагаантайгаа адилхан амьдрал ингэж явдаг. Альва зөвлөл үл өглөг дээр одоо үндэслэдэг. Тийм учраас сэтгэл өглөг бол лам нар их яанд их эрхэмлдэг. Ягд бол энэрийн нэгөөс 6 зүйлийн одоо амтныг одоо энэрийн дэтгэж аврахын хамгаалахын тулд их болсон 6 зүйлийг хавж хамгийн түрүүнд залбирч та сэтгэлийн өглөө, номын өглөө гэдэг сүүлд нь одоо эдийн өглөө энэ бурхан тахилдаа өргөл өргснөөр явагддаг. За манай гармаа гаржид урсгал бол бүтээшний 2 дахь том урсгал юм байна. Анх одоо 1254 онд Эзэн Бог Чингис хааны ачхуу Мөнх хааны залж ирснээр номын багшаа болгож тэр гармаа Чожи ламыг дахиж шүтсэн. Түүнээс улбалаад манай Ариг Бүх хаан, Ховлаа хаан, Есөн Төмөр хаан номынхаа багшийг болгож ирсэн. Сүүлд одоо Тогон Төмөр хаан номын багшаа болгож тэр ламыг залж төрийн багшаараа хүндэлж байсан учраас энэ их нутаг орондоо бол тамхтайгаа одоо ирж чадсан. Түүний даваар Төмөн засаг та 1583 онд хүртэл Монгол донд залж ирсэн. Тийм түүхэн улбаатай. Тэр түүхийг одоо бид нар бүрхэгдүүлэхэд бол би тэр хаадын одоо урсгал чиглэлийн дагуу хаадынхаа одоо Монголын ард түмэн тус хүчийг үргэж ирсэн тэр урсгалын номыг ингэж өнөөдөр тасалхгүй авчирсан. Энэ номыг тасалхгүй авчирсан Гавиатан бол ганнан хийдийн царжлам одоо миний аав царж Девасамбо гэдэг хүний одоо гавиагаар энэ ном бол одоо огт тасарсангүй. Тэгэхээр ч одоо 760 жилийн түүхэнд тасарсангүй гэсэн үг шүү дээ. За бид нар 2007 онд энэ хийдийн одоо үүсгэн байгуулж энэ хийдийг барьж эхэлсэн. Түүнээс хойш бол одоо цөөхөн одоо ганц нэгэн хүний хүчээр зүтгүүлээр явж байгаа учраас энэ мал сэтгэл зүтгэл их боловч альва зүйлд одоо зах зээлийн одоо энэ үед бол бас босч амжаагүй. Тэгээд өргөжлөлөө барьж байна. Миний санаанд бол одоо дахиад 2 давхар барих ёстой. Санаанд бол багтсан, сэтгэлд бол бид л жоохон атсан жоохон ийм ажил болоод байгаа. Гисэн идэ болоч хүм ард бол одоо энэ орсолыг хийдэг хурдан түргэн нээлдээсэй гэж хүсэл түлээт их байд юм билээ. Хүмүүс бол одоо их ирж хүсэл тавьж байгаа. Гисэн идэ болоч ингээл одоо бид нар барих гал зүтгэж байна да. За цөөхөн хормыч гэсэн энэ одоо өөрсдөө боломжруулах өөрийнхөө танин мэдэх сайхан одоо танин мэдхийнхээ одоо цар хүрээгээ одоо вагч гэсэн тэлсэн гэдэгт би үл итгэж байна. Тэгээд одоо улааны шашны одоо авралтай та нарыг сонсож байгаагүй тийм сайхан номыг одоо айлдаж та нарынхаа буян заяаг дэлгэрүүлэх тийм хүсэлтийг тавьж байна. Тэгээд номоо уржин гармаа баяа дөржийн анзаанаар одоо морво улааж язангуу гаржид номоо номлоо чанцаолоо гэж энэ одоо гаржидын ёсны одоо гайхамшигтай авралын ном байгаа. 1991 онд далаа өгч ирээд улааны шашны хөгжүүлэх ёстой гэсэндээ айлдвар айлдаад явсан. Түүнээс хойш бид нар их тун хожоо одоо ингээд энийг эхэлсэн юм байгаа. За тэгээ ард хүмүүс эв найрамдалтай сасан санаа хэрэгтэн номын ёстон бүтчих үлжээ дээр үл өргөн дэвшүүлээ.